Улсын засгийн газраас санаачлаг хэрэгжүүлсэн Атрын 3 дахь аяны хүрээнд ариун ургац хураан авч улсын нийт ургацын талаас илүү хувийг дангаараа бүрдүүлсэн Сэлэн аймгаас энэ жил ажил үйлсээрээ шалгарсан тэргүүний тариаланч хамт олон тодорч цол өргөмжлөлөө гардан авлаа. Тэргүүний тариаланчаар Сэлэн аймгийн 4 компани 2 тариаланч тодорсон үүнд Цагаан нуур сумын ургацын хишиг, Түшиг сумын гацуурт, Ерөө сумын доолт, Хушаад сумын өгөөж манлуул компанид багтсан юм а. Өргөмжлөлийг улсын хурлын гишүүн Баярцогт хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн дэд сайд Баян-Мөнх тэргүүтэй засгийн газрын төлөөлөгчд гардуулан өгсөн юм а. Нийт 27 мянган гад тариалт хийсэн. Эндээс бол Сэлэн аймгийн Түшиг сум дахь салбартаа 7200 гад Улаанбуудаа тариалж тэгээ нийт 13300 тонн Улаанбуудаа хороож авсан. Гаагийн дунд чинь 29 центнер хураа авсан юм амжилттай байгаа. Тэгээ 11 онд бид нэр Түшиг сумын салбартаа газар тариалангын салбарт бол нэлээд олон ажлуудыг хийсэн. Гацуурт компани өнгөрсөн жил Канада, Америкийн өндөр хүчин чадалтай трактор компани болон бусад техникийн хэрэгслийг бүрэн шинжлэгдсэн байна. Мөн Вестел компани үйлдвэрлэсэн 18 мянган тонны багтаамжтай үр хадгалах савнуудыг ашигладаг. Түнчлэн өнгөрсөн намар дунджаар 20-35 центнер ургацыг хураан авч хүнсний үйлдвэрлэлийг хөгжүүлж, улмаар сум орон нутгийн хөгжил томоохон хувь нэмрээ оруулжээ. Тэд газар тариалангийн салбарт нийтдээ 8 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтыг хийсэн байна.